다실 때 그러기 여러분 생 있지 마. 아멘. 이즈 뭐 생 있지 마. 여러분들은 이즈니 우그로 орхоос өмнө үгийг эзэн даатах юм бас залбирахыг хүсэж байна. 이즈 миний тань руу хандан залбирч байна. Яг энэ цаг мөчид одоо бид таны үгээс суралцахыг эрмэлзэж байна, хүсэж байна. Таны үгийг үнэхээр дамжуулах миний дээр таны ариун сүнсний тос тослого удирдамж дүүрэн байх болтугай. Та үнэхээр өөрийн үгийг энэ газар тунхаглаж өөрийн хүүхдүүдийн зүрх оюун бодол бие махбодод илчлэгдэх болтугай эзэн. Таны үгээр дамжуулан би тэнхрэх болтугай эзэн Иесусээ. Өөрийн үгээрээ дамжуулан та бидэнд илчлэгдэж биднийг та удирдах болтугай. Бидэнтэй хамт авах болтугай. Таны үгийг сонсох чих нэг бүрийг танд өргөн залбирч. Таны үгийг хүлээж авах зүрх нэг бүрийг танд өргөн залбирч. Сонсох чихтэй нэгэн сонсохтун гэж та хэлсэн. Эзэмине таны үгээр бид тэнхэрч тань дотор босхон байгуулагдах болтугай. Эзэн Иесусийн нэрээр энэ цагийг даатгах нь залбирч байна. Амен. Эзэн алдарш болтугай. За өдөр хамтдаа Үүлс номын 2 дугаар бүлгийн 43-аас 47 дугаар хэсгээс өнөөдөр суралцах болно. За би та бүхэн дуудаж өгье. Хүн бүрт айдас байлаа. Учир нь элч нараар олон гайхамшиг тэмдэг үүлдэгдэж байв. Итгсэн бүгд хамтаараа байцхан бүх юм нь нийтийнх байв. Хин нэгэнд хэрэгцээ гарах үед эзэмшил өмч хөрөнгөө удалдаж түүнийгээ бүгдэд тед түгээдэг байлаа. Өдөр бүр тед нэг сэтгэлээр сүмд цуглаж талхаа айлуудад хувааж талархал хийгээд өгөөмөр зүрхээр хоолцохон бурхныг магтаж хамаг ардын хайр хүндэтгэлийг олж байв. Эзэн аврагстыг тэдэн дээр өдрөөс өдөрт нэмэгдүүлж байлаа гэсэн. За бид бүхэн Үүлс номоос сүүлийн өдрүүдэд те 7 сар гарснаас хойш суралцж байгаа. Тэгээ Үүлс номын эхний 3 бүлгээс те 2 бүлэг онцгойл нь 1 2 3 дугаар бүлгээс бид нэр суралцж байна. Тэр би танд нэг асуултыг танаас асуумаар байна. Таны амьдралд ямар нэгэн өөрчлөлт өгсөн эзний үг гэж байдгүй. Таны амьдралд ямар нэгэн өөрчлөлт өгсөн эзний үг гэж байдгүй. Магадгүй тэр үг өнөөдрийг хүртэл таныг тэтгэж амьдарч байгаа байж болох юм. Та энэнийг үргэлж бас сэтгэлдээ тээж бас эзэн ядрах үедээ те магадгүй цөхрөх үедээ та бас санаж агараа гэж танаас урамшуулгаа асуумаар байна. Тэгэхээр миний хувьд хоёр охин нэг хүүтэй. Тэгээд охтууд маань одоо том болцсон. Тэгээд ингээ сайхан сэтгэлээ хуваалцаад одоо сүүлийн үед нэг хүүхдүүд маань том болоод ирсэн чинь ярины сэдвэн хүртэл одоо жоох хурцдаж гэх юм уу тий. Жоох ингэж томорч эхэлж байна. Саяхан манай том охин маань надруу аа би фэйсбуукийнхаа зургийг өөрчилж болох уу гэд мессеж явуулж байна. Тэгээд яг одоо нэг том болоод ирэхэрч одоо нэг фэйсбүүк хэрглэж эхэлж байна тий. Орчинтойгоо нийцэд. Тэгээд яг хүүхдүүдтэй би болохоор арай болоогүй. Тэгээ нас чинь арай болоогүй учраас тэгээ цаг хэрэглэх цаг нь ирнэ. Тэр бол төвчээртэй байгаараа гэж яагаад яг гэр бүл дотроо хуралдаж байгаа бид нэг мессенжер хэрэглэдэг болгсон. Тэгээ мессенжерээр яг ингээд харилцаа холбоогоо тогтоон. Тэгээ манай хүү одоо охин одоо 10 настай багхгүй. Тэгээ фэйсбүүк хэрэглэхээр нас нь арай жижиг гэн тэ бага учраас тэгээ дээр нь энэ цахим орчны аюултай нөхцөл байдлыг зөндөө зөвлөд байна. Яг өнөөдөр бурхан тэгээ бас нийгэм эцэг эхчүүд бидэнд хүүхдийнхээ бас нэг аюулгүй байдлыг хамгаалах үүрэг хариуцлагыг өгсөний үүднээс бид нар хүүхдүүдэд маш их хамгаалтыг тэ хариуцлагатай байдлыг бий болгох хэрэгтэй. Тэгээ энэ талаас маш их ярилцаж байдаг л да. Тэгээ охин маань чинийг бас дуулууртайгаар хүлээж аваад тэгээ араас нь бас нэг дүү нь гарч ирээд их чихээ мессенжерээр одоо ингээ найз нөхөртэйгээ харилцдаг болсон гинэ. Тэгээ одоо би тэгж ийн ингэж ийн гэд мэдээлэл оройд өгнө. Тэгээ саяхан өчтөр үлээ манай охин маань аа фэйсбүүкийнхаа зургийг сольж болох уу гэ надад явуулсан. Тэгээ би тэр ингээ ойлголцоод байна л да одоо. Тэгээ энэ яриа хэл үгээр те. Харин хамгийн бага маань хүү одоо 2-5 сартаа. Тэгээ хүү маань одоо жоохон ярианы хөгжөөг байна. Ярьж чадахгүй тэгээ зөвхөн ээжтэйгээ ойлголцдог.
Тэгээд хүү хоёр бол янзын ойлголцсон. Бүх зүйлийг одоо ойлголцсон. Тэгээд А, И, О гэдэг үгтэй. Тэгээд тэр зүйлээр бүх зүйлийг илэрхийлж байна л д. Тэгээд миний хувьд болохоор одоо ингээд нөгөө бах хүүтэйгээ харилцахад жоохон хүндрэлтэй байна. Яг тэгэл ойлголцохгүй учраас тэгээд тэрнээсээ болоод нөгөө хүүхд мань ингээд бухимд нь тэ дургуутлаа илэрхийлнэ. Яг тэгэл аав нь ойлгохгүй байгаа учраас эгчтэр нь ойлгохгүй байгаас томчуул нь ойлгохгүй байгаа. Ээжсэн нь бусдах нь ойлгохгүй байгаа учраас тэ. Тэгэхээр энэ зүйл надад маш хүчтэй нэг зүйлийг ойлгуулсан. Тэгээд тэр юу вэ гэхээр Бурхан энэ дэлхийг өөрийн үгээрээ бүтээсэн. Тэгээд түүний үгийг ойлгож түүний үгээр бид нар эзэнтэй харилцдаг. Амен. Хэрвээ бид нар Бурханы үгийг ойлгохгүй байгаад өөрөө бид нар тэр үгээс суралцахгүй бол Бурхантай харилцах боломжгүй юм байна гэдэг зүйлийг ойлгосон байна. Тэр юу хэлэх гээд байна гэхээр бид өнөөдөр тэ Бурхан дотор Бурханы үгийг хүлээж авч түүн дотор тэ өснө хөгжихгүй бол бид хэзээш Бурхантай уулзах боломжгүй юм байна гэдэг зүйлийг олж харсан гэсэн. Тэгэхээр Бурхан төрлөخت Бурхан хүн төрлөختөнд үг гэдэг энэ гайхалтай зүйлийг өгсөн ямар өрөөл вэ? Энэ үгээр дамжуулаад Бурхан өөрийн хүүхдүүдийг босгон байгуулж, өөрийн хүүхдүүдийг хүмүүлж, хүмүүжүүлж өөрийн хүүхдүүдтэй өөрийгөө илчлэх гэсэн түүний чин хүсэл ямар гайхамшигтай вэ? Амен. Тэгэхээр ийм зүйл амьдрал минь тохиолдоод хэрвээ бид бас би бас эзний үгийг ойлгохгүй явж байгаа өдр хоногуд байгаа юм шив үсттэй гэдэг зүйл маш хүчтэй орж ирсэн гэсэн. Тэгэхээр бүгд нэг хамтдаа эхлэл ном дээр очие. Эхлэл номоос харах юм бол эзэн үгээрээ бүх зүйлийг бүтээсэн тухай байдаг. Бурхан үгээрээ бүх зүйлийг бүтээсэн. Амен. Нүгэсэн тоо хүний амьдралд үг гэдэг зүйл маш чухал юм аа. Бид Бурханы үгийг буюу те Бурханы дүр төрхийн дагуу бүтээгдсэн гэж Библиэр гардаг. Хүмүүс бид нэр гинт бий болсон ч юм уу эсвэл юу гэдэг те ямар нэгэн тэрсрэлтээс ч юм уу те бий болчоог баг. Биднийг бүтээсэн нэг бүтээлийн эхлэл байж таараа гэж бутхан эрүүл ухаан юм ахт нар. Хүн төрөлхт нь ихэвчлэн энэ зүйл дээр маш их маргаантайгаар өнөөдрийг хурж байгаа. Гэхдээ бид нар Библийг харах юм бол Бурхан хүн төрөлхтнийг хийгээд энэ ертөнциг бүтээсэн юм а гэж байна. Тэр дундаа онцгойлон хүн төрөлхтнийг өөрийн дүр төрхийн дагуу бүтээсэн юм а гэж байна. Амен. Тэгэхээр бид нар Бурханы дүр төрхийн дагуу бүтээгдсэн гэдэг нь бид нар Бурханаас хилийг авч бүтээгдсэн нэгэн болж тарах гэдэг нь гэсэн үг. Энэ хилээрээ бид нар Библийнтэйгээ ойлголцож, энэ хилээр бид нар Бурхантай ойлголцох боломжийг, ёроолыг Бурхан хүн төрлөختөнд өгсөн байна. Амен. Тэгэхээр бид нар эхлэл номоос харах юм бол эхлэл ном дээр эзэн хэлсэн гэдэг ийм үгүүд байдаг. Эзэн хэлсэн. Эхлэл номын 1:3 дээр харах юм бол эзэн гэрэл бий болох гэхэд гэрэл бий болсон гэж байгаа. Үгээрээ. Эзэн огтргун ус, газрын уснаас салах тун гэхэд салсан гэсэн. Энэ бол эзнээс ирж байгаа өгүүд байна тийм үү? Эзэн үрт дургамлууд төрөл төрлөөрөө бий болох гэхэд бий болсон. Бурхан тий хүн төрлөختнийг өөрийн дүр төрхийн дагуу бүтээхэд тэр нь бий болсон гэсэн. Мөн Бурхан огтргууд тэнгэрт тий од нар сар бий бол гэхэд гэрэлтүүлэгчд бий бол гэхэд тэр нь бий болсон гэсэн. Тэгэхээр бид нар бүр хүн төрлөختний их үндэс рүү очих юм бол Бурханы үгээр бүтээгдсэн байх нэ. Та Бурханыг яг юу гэж төсөлдөг вэ? Бурхан таны бодож байгаа шиг байх боломжтой юу? Эсвэл Бурхан бидний хязгаарлагдмал оюун ухаан дотор хязгаарлагдах ёстой юу? Эсвэл Бурхан миний туулж үзсэн амьдралаас шалтгаална миний амьдралд тодорхойлогдох ёстой юу гэж. Тэгэхээр Бурхан гэдэг ойлголт
хүн төрлөختөнд тэр дундаа өнөөдөр монголчууд бидний дунд яг ямар байгаа вэ? Харин бид нэр Библийг таньж мэдснээрээ Библи эзний үг буюу те Бурхны үг бидний амьдралд ирснээрээ бидний зүрх сэтгэл оюун бодолд үнний нүдийг нээс юм. Түүнийг таньж мэдэх ойлголт хүчийг өгсөн юм ах дүндэр. Амен. Тэгэхээр яах нь вэ? Хамгийн анх хүн бүтээгдэхтэй Бурхны дүр төрхийн дагуу энэ ертөнциг захирахын тулд түүгээрээ дамжуулан Бурханд алдар магтаалыг өргөхийн тулд Бурхны дүр төрхийн дагуу бүтээгдсэн гэж Библи хэлдэг юм ах дүндэр. Амен. Харин бид хүн төрлөختөн Бурхны өмнө гим үйлдснээр дэлхийн ертөнциг захирах эрхээ алдсан юм. Бурханаас олдсон гэсэн үг. Бурхантай хамт байх боломжгүй болсон гэсэн үг. Харин энэ бүгдийг эргүүлэн авчрахын тулд хүн төрлөختөнд Есүс Христ ирсэн юм ах дүндэр. Нэг өсөндөө Бурхныг таньж мэдэх боломжийг эзэн хүн төрлөختөнд зөвшөрсөн гэсэн. Есүс Христээр дамжуулан. Амен. Тэгэхээр бид Эфес номоос харах юм бол эзнийг мэдэх мэдлэг түүн дотор байх ариун чанар нь бурханлаг дүр төрх муу юм аа гэсэн. Нэг өсөндөө эзнийг мэдэх мэдлэг түүн дотор байх ариун чанараар дамжуулан бид нэр бурхны дүр төрхийг харах боломжтой гэсэн. Амен. Харин хүн төрлөختн бурхны өмнө гим хийснээрээ энэ чанараа алдсан юм. Харин өрөлтөө нь бурхан ертөнцийг үнэхээр хайрлсан тул гэдэг ийм гайхалтай зүйл байгаа тийм. Үнэхээр хайрлсан тул хүн төрлөختнд өөртөө эвлэрэх боломжийг олгосон. Тэр боломж бол Есүс Христ юм. Харин бид Есүс Христэд итгэснээрээ бурхныг мэдэх мэдлэг мөн түүн дотор ариун байх чанарыг дахин олж авах боломжтой болсон гэсэн. Амен. Яа утга юрул вэ? Нэг өсөндө бид эзэнд итгэх итгэлээр дамжуулан ариусах. Эзнийг таньж мэдэх боломжтой болсон юм а гэсэн. Харин энэ зүйлээр дамжуулан бидний зүрх сэтгэлд эзний ариун сүнс орж ирэх болно гэдгийг Библи бидэнд тухаглаж байгаа юм аа. Тэр би танд нэгэн зүйлийг Библиэс дамжуулан хэлье. Энэ Тэнгэрийн дор Есүс Христээс өөр аврал байхгүй гэдгийг би танд энэ газраас тунхаглая. Амен. Яагаад гэвэл тэр бол жинхэнэ бурхан юм. Тэр үнэхээр бурханаас илгээгдсэн нэг юм. Түүнд итгэх итгэлээр дамжуулан бид нар аврагдах боломжтой гэсэн үг. Бурханаас холдсон орон зайг бид нар түүгээр дамжуулан нөхөх боломжтой болсон гэсэн үг. Бидний үүрх ёстой, бидний эдлэх ёстой зовлонг тэр эдэлсэн гэсэн үг. Амен. Тэр магадгүй бид өнөөдөр үдсэн амьдралаараа, туулсан замлалаараа, өөрийн оюун ухаанаараа түүнийг хязгаарлаж та өөр бурхныг эрэлхийлсэн ч гэсэн бидний эзэн байдгаараа басайрлах бол. Амен. Тэгэхээр эн Тэнгэрийн дор Иесус Христос өөр аврал байхгүй гэдгийг Галил чуулганы итгэлийн аханд ус мэдэж байгаа. Гэхдээ танд дахин сануулъя. Боломжгүй шүү. Маш олон хүмүүс өнөөдөр би сайн үйлс хийснээр би сайхан зүйл бодсноор би сайн хандсанаар би үнэхээр сайхан аашилснаар магадгүй Бурхны оронд очих байхаа гэж боддог байх. Энэ боломжгүй юм ах танд. Тэр би өнөө өглөө усаад бас Facebook-ос мэдээлэл хараад сууж исэн. Тэгсэн нэг Facebook-ийн нэз өөрийнхөө нүүр хуудсан дээр нэг ийм асуулт асуусан байна л да. Та ирээдүйд хэн болж төрхийг хүсэж байна гэдэг асуулт. Энэ дэлхийгээс яваад хэн болохыг хүсэж байна? Та хон болмоор байна уу? Өт болмоор байна уу? Иргэд хүн болж төрмөр байна уу гэдэг асуултыг асууж исэн. Харин Библи биднэрт юу гэж хэлдэг вэ гэхээр биднэрт хоёрхан зам байгаа. Нэг нь бид хүн угаасаа мөнх бүтээгдсэн. Мөнх амьдрын. Гэхдээ бид нар тамд очих, диважинд очих. Библи биднэрт тэгж хэлж байгаа.
Хэрвээ бид нар энэ дэлхий дээр 40, 60, 100хан наслаад дахин төрөх байсан бол эсвэл хин нэгэн өтвөлж төрөх байсан бол эсвэл хин нэгэн амьтан болж төрөх байсан бол энэ дэлхий дээр сайхан амьдрахын төлөө тэмцэх ямар шаардлага байна? Харин Бурхны оршихуй бидэнтэй хамт байгаа учраас таныг бидний хүн төрлөختнийг аврахыг хүсэж байгаа юм ахт нар. Амин. Тийм учраас энэ тэнгэрийн доор Есүсээс өөр аврал байхгүй гэдгийг та үлэн зөвшөөрөөрөө. Та өөрөөр бодсон ч гэсэн эцсийн тэр өдөр байх л бол. Эзний үг өөрийнхөө үгээрээ байна гэсэн үг. Амин. За тэгэхээр Есүс Христ хүн төрлөختөнд авралыг өгөхөөр хүн төрлөختөнд өөрийгөө илчлэхээр Бурхныг таниулахар ирсний нэгэн гайхамшигтай зүйл өнөөдөр үүс номдэр болж байгааг бид нар харж байгаа. Есүс Христийг дагалдаж байсан маш олон дагалдагч нар байсан. Тэр дундаа бид нар үүс номын 1-2 дугаар бүлгээс харах юм бол онцгойлон 120 дагалдагч нар дагалдагч байсан тухай гарч байгаа. 120 дагалдагч нар эзний захирамжийн дагуу хүлээж авах тэдний дээр эзний ариун сүнс ирж тгээ зогсохгүй тед эзний ариун сүнсийг хүлээж авч тед хэлээр ярьсан. Амен. Тэгээ тэнд эзний гайхамшиг болж байгаа тухай гарч байгаа гэсэн үг. Тэгэхээр өнөөдөр ч гэсэн яг энэ эзний үгээр дамжуулаад бид нэгэн гайхамшигтай зүйлийг урьж харах боломжтой гэсэн. Тэгэхээр эзний гайхамшигийг хүлээж авч байсан 120 хүмүүс дунд түүний нэгэн дагалдагч Петр гэгч нэгэн дагалдагч байсан. Тэм үү? Тэр газар Петр эзний үгийг тунхагладаг. Нэг өсөндөө эхлэл ном дээр гарч ирсэн үгийн хүч өнөөдөр энэ газар үйлчилж эхэлж байна гэсэн үг. Амен. Эзэн Иесус Христос өөрөө бурхан байсан учраас түнд бүх эрх мэдэл байсан. Тэр үгээрээ эдгэж байсан. Тэр үгээрээ чөлөөлж байсан. Тэр үгээрээ босгож байсан. Тэр үгээрээ бүх зүйлийг хүн төрлөختөнд бөгөөд өөрийн дагалдагч нартаа харуулж байсан. Энэ зүйлээрээ дамжуулан би бурхан юм аа. Би та нарын төлөө ирсэн нэг юм аа гэдгийг илчлэхээр гайхамшгуудыг үүлдэж байсан. Харин үйлс номын эхний хэсгээр юу гарч байгаа вэхээр ариун сүнс хүн төрлөختөнд ирснээрээ өнөө орчин цагийн чуулганы хэм маяг буюу орчин цагийн чуулган эхэлж байгаа тухай байх. Тэгэхээр орчин цагийн чуулган эхэлсний хамгийн анхны номлол Петрэд дамжуулан хийгдсэн баг. Эзний үг гэсэн үг шүү дээ. Амен. Эзэн өөрийнхөө үгэндээ хэлэхдээ би үеийн төгсөл хүртэл та нартай хамт байх болно. Би та нарыг ариун сүнсийг үлгэх болно. Тэр та бүдгийг заан чиглүүлэн эзэн рүү авчрах болно гэсэн. Тэгээ яасан эзний хүмүүс эзний дагалдагч нар хүлээсэн ариун сүнс ирсэн хүлээж авсан. Одоо тэр газар эзний үг тунхаглаж байгаа тухай гарч ийнэ гэсэн. Хоёрдугаар бүлгээс харах юм бол. Тэгэхээр Петр энэ газар эзний үгийг номлох үед тэнд бас нэгэн гайхамшгуд болсон баг. Петр тэр газар хуучин гэрэний иш үзүүлэгчдийн номл үгээс иш татаад эзний үгийг номлосон баг. Нэг өсөндөө Петр тэр газар номлоно гэдэг нэг талаасаа бас жоохон аимшигтай. Ягагтвэл Иерусалимд үнэхээр бурхны хуулийг ягштал мэддэг хүмүүс байгаа гэсэн. Израилд амьдарч байгаа хүмүүс өнөхөр бурхны үгийг гаргахгүйгээр хаан нь юу ямар иштэл ямар зэг таслал байгааг гарцаагүй мэддэг тийм үдирдэгч нар баг. Харин Петрийн хувьд бол Галилийн нэгэн баг. Тэр бурхны үгийг бурхны хуулиас тэр газар тунхаглана гэдэг нэг талаасаа аюултай. Буруу ярих магадaltaа гэсэн үг. Харин Петр тэр газар Йоол гэгч иш үзүүлэгчийн иш үзүүлгийг авчирч номлсон баг. Тэгэхээр Йоол номын 2 дугаар бүлэг дээр гардаг үгийг Петр авчирсан. Тэгэхээр Петрийн номлосон номлолыг бүгдээрээ хамтдаа Үлс 2 дугаар бүлгийн 2-ын 17-оос харцгаая. Тэгэхээр энд юу гэж бодож байгаа вэхээр энэ нь иш үзүүлэгч Йоолоор дамжуулан Бурхан айлдахтаа эцсийн өдрүүдэд би сүнсээ бүх махбод дээр цутгана. Хөвгүүд огтчин иш үзүүлж залуусчин үзэгдэл үзэн хөксчүүлчин зүү зүүдлэх болно. Ир имгэлгүй боолоодынхаа дээр тэр өдрүүдэд би сүнсээ цутгана.
Тэд иш үзүүлэх болно. Би дээр тэнгэрт совн, ёр газар, доор газарт тэмдгүүдийг өгнө. Энэ нь сус, гал, суунаглах утаа билээ. Эзний агуу цог жавхланд өдөр эрхийн өмнө нар харанхуйлж сар цус мэт болно. Эзний нэрийг дууддаг бүхэн аврагдах болно хэмээн дуудсан. Нэг өсөндөө эзний 120 дагалдагч нар байх үед тэнд нөх хавчигч нар ирсэн байж шүү. Израиль амьдарч байгаа хуулийг сайн мэдгч тэ нэгэн ирж тэднийг хавчсан гэсэн үг. Харин эзний ариун сүнсийг авах энэ мөчид тэр газар Петр номлсон. Яг үнэндээ Петрийн хувьд бол эрдэм боловсралгүй нэгэн гэж гарч байгаа. Тэр зүгээр захсчин байсан. Петрийн хувьд энэ яг хов хүнийхэн хувьд бол энэ номлолыг хийх боломж байхгүй гэсэн. Харин эзний үг түүний оюун бодол зүрх сэтгэлд ирхснээрээ энэ номлолын нууцыг харах боломжийг бурхнаас өгөгцөн гэдгийг энэ газраас бид нар харах боломжтой болж байна хэвчэ тэр. Амен. Тэгэхээр бурхны үг өнөөдөр биднийг өөрчилдөг юм аа. Бурхны үг өнөөдөр биднийг ятгадаг юм аа. Бурхны үг өнөөдөр биднийг гим нүглээс холдуулах чадалтай юм аа гэдгийг бүгдээрээ Үйлс номын 2 дугаар бүлгээс Петрийн номлоор дамжуулан харах боломжтой гэсэн. Мөн Петр дахин нэг номлолыг нэг одоо тэ эзний үгийг хуулийн номоос татаж авчираад бас тэр газар дуудсан байдаг. Номлосон байдаг. Тэр Давид хааны тухай Дуулал номын 16 дугаар бүлгээс иш татсан байдаг. Өдөр өрөвслөлн 2 дугаар бүлгийн 25-аас энэ зүйлийг харах боломжтой гэсэн. Давид түүний тухай эзэн өмнө нь үргэлж байгааг би харсан. Тэр миний баруун талд байдаг учраас би ганхахгүй. Тиймээс зүрх минь баярлаж, хэл минь баяслаа. Махбод минь ч найдвар дотор оршино. Учир нь та сэтгэлийг минь үхсдийн оронд орхихгүй, ариун нэгэндээ ялзралыг үзүүлэхгүй. Өөрт минь та амийн замыг мэдүүлж, өөрийнхөө оршихуугаар надад баяр хөрийг дүүргэнэс. Нэг өсөндөө Давид таны иш үзүүлгээр дамжуулан энэ газар Эзэн Иесус Христийн тухай гэрчлэгдэжсэн гэсэн. Иш үзүүлэгдэжсэн гэсэн. Тэр зүйлийг Петр дуудаж гаргаж ирж, хүн бүр гим нүгэлтэй юм аа. Хүн бүр Есүс Христэд итгэлээр дамжуулан аврагдах боломжтой юм аа гэдгийг тэр газар тунхагласан юм ахт өндөр. Амен. Харин энэ мэрэгэн ухааныг, энэ бурхны нууцыг таньж мэдэх хүч Петр дээр ариун сүнсний хүч ирснээрээ үгийн нууц дотор тэр боссон юм аа. Амен. Тэгэхээр хүн төрлөختөнд анх удаага одоо шин цагийн чуулган ариун сүнс ирснээс хойш анх удаага номлосон номлол Петрээр дамжуулан тэнд байгаа хүмүүст хүрсэн юм ахтанд. Энэ цагаас эхлэн эзний үг дахин түгэн төгсээр хүн төрлөختний амьдрал түүн дотор аврагцсаар өөрчлөгдсөөр шинжлэгцсээр байгаа юм. Нэг осондоо эзний үгээр дамжуулан Петрийн амьдрал шин хараа ирсэн. Нэг осондоо Петрийн зүрх сэтгэлд Библийг харах хараа нь өөрчлөгдсөн гэсэн. Хүч дотор харах болсон гэсэн. Найдвар дотор харах болсон гэсэн. Амен. Тэгэхээр өнөөдөр ч гэсэн Галил чуулган тэр дундаа та Эзэн биднийг бидний дотор орших сүм болгосон юм а. Эзэн таны зүрх сэтгэл дотор, таны оюун бодол дотор, таны дотор Эзэн өөрөө оршиж байгаа юм. Харин энэ зүйлээр дамжуулан үгийн ятгалаг дотор үгэнд хайрлагдсан, үгийг төлөв одоо нөлөөлсөн, үгийн нөлөө дотор амьдардаг хүмүүс байгаасаа гэдгийг эзний үг өнөөдөр биднийг ятгахж байна. Магадгүй өнөөдөр бид нэр 7 хоног бүр эзэнд хүндэтгэл мөргөл өргөхөөр энэ өргөөг зорин ирдэг. Харин энэ үед та бүх найдвараа эзний үгэнд татхасаа гэж үсэж. Ягдгүй л эзний үг өөрөө найдвартай бөгөөд
баталгаатай юм аа. Бид үнэхээр энэ зөв юм. Энэ нь буруу юм гэж харах биш. Бурхны үгэнд өөрийгөө даатгаж сурцгаая. Түүний үгийг итгэл дотор хүлээж авцгаая гэсэн үг. Амен. Харин Петр эзний үгийг итгэл дотор хүлээж авснараа түүгээр дамжуулан хүч өгөгдсөн юм аа. Тэр хүч Бурхны үг буюу Йоол номоос, Дуулал номоос өгөгдөж тэр газар эзний сайн мэдээ тунхаглагдсан юм. Амен. Нөхцөл байдлыг харах юм бол Петрт боломж байгаагүй гэсэн үг. Тэгэхээр үгийн хүч дотор бүгдээрээ алхацгаая хэ танараа. Тэгэхээр таны эргэн тойронд үгийн нөлөөлөл хэр байна гэж? Үгийн нөлөөлөл. Та Бурхны үгэнд хэр одоо тий нөлөө авч байна? Бурхны үгэнд өөрийгөө хэр зориулж байна гэж? Есүс Христийг дагж байсан 120 дагалдагчдыг харах юм бол тэр дундаа Петр тэндээс онцгойлон Эзний үгийг хүлээж авч тэнд итгэлээр үгэнд өөрийгөө зориулснараа тэр газар эзний үг үннээр сүнсээр тунхлагдсан юм. Амен. Тэгэхээр эзний үгээр дамжуулан анхны чуулганд болсон нэгэн чухал одоо ийм гайхамшигуд байсан. Тэнд юу байсан бэхээр эзний үгэнд ятгагцсанараа эзний хүмүүс нөхөрлөлд ятгагдсан юм аа. Нөхөрлөлд. Чуулганд байсан хүмүүст өөрт байгаа бүхнээ зараад тэгээд нөхөрлөлд өөрсдөө зориулж байсан гэж гарч байгаа. Нэг өсөндөө эзний нөхөрлөл дотор бид нар үнэхээр босгон байгуулагддаг юм аа гэдгийг тэндээс харсан гэсэн үг. Эзний үг ятгаж өгсөн гэсэн. Нөхөрлөөр дамжуулан бидний амьдралд шинэ хууль орж ирж байна гэдгийг бид нар олж харах болсон гэсэн үг. Нөхөрлөөр дамжуулан бид нар эзнийг таньж мэдэх, бурхны үгийг ойлгох боломжтой болж байгаа юм байна гэдгийг ойлгосон гэсэн үг. Амен. Тэгэхээр анхны чуулганы хүмүүсийг харах юм бол өөрсдийгөө нөхөрлөлд зориулж байсан юм аа. Яагаад? Ариун сүнсний хүч тэдэн дээр ирээд эзний үг тунхаглагдаад тэгээд тэднээс гарч байгаа гайхамшигт үйлс нь зориулалт нь нөхөрлөл байсан юм а гэдгийг Библи үйлс номын 1 2 дугаар бүлэг биднийг маш ихээр ятгахж байгаа юм шиг байна. Тэгэхээр бид нар 1-р бүлгээс эзний ариун сүнс ирж хүчийг олох болно гэдгийг бид нар суралцсан. 2-р бүлгээс бид нар 2-р бүлгийн эхнээс бид нар эзний ариун сүнс биднээр бууж бид нар ариун сүнсийг хүлээж авсан юм а гэдгийг суралцсан. 3-р зүйл нь бид үнэхээр эзний үгэн дотор бүх зүйл болдог юм а гэдгийг өнөөдөр хүлээж авах хэрэгтэй юм аа. Амен. Тэгэхээр бид эзний үгээр дамжуулан бидний амьдралд өөрчлөлт ирэх болно. Тэр өөрчлөлтийн эхлэл нөхөрлөл байсан юм. Тэгэхээр бид эзний хүмүүсийн нөхөрлсөн хэв маягийг харах юм бол бид хамтдаа нөхөрлөнгөө талхаа хуваадаг байсан баг. 2-р бүлгийн 42-оос харах юм бол хамтдаа нөхөрлөнгөө талхаа хуваадаг. Буюу өөрсдөө идэж ууж байгаа бүх юм хуваалцж байсан гэсэн. Мөн итгсэн бүгд хамтаараа байцгаасан баг. Хамтдаа нэг газар байцгаасан гэсэн. Тэгэхээр өнөөдөр бидний хамтдаа байх газар эсийн бүлэг, эзний чуулган. Чуулганаас зохион байгуулж байгаа нөхөрлөлүүд маш олон зүйлийг эзэн бидний амьдралд бас зөвшөөрсөн баг. Тийм үү? Тэгэхээр би таныг эзний үг таныг эзний үгэнд ятгагдж нөхөрлөл рүү тэмүүлэгч нар байгаасаа гэдгийг хүсэж байна хат өнөр. Мөн байгаа бүхнээ нийтээрээ хэрглэж исэн баг. Өөрт байгаа бүхнээ нийтээрээ хэрглэж исэн. Нэг осондоо тэр газар тэ үнэхээр шин нөхөрлөл бий болж исэн гэсэн. Мөн талха айлуудад хуваадаг өдөр бүр нэг сэтгэлээр сүмд цугларч исэн.
Тэр энэ болгоныг ингээд харах юм бол тэр газар үнэхээр шин оршихуй, шин нөхөрлөл, шин уур амьсгал бий болж байгаа юм байна. Энэ зүйлээс харах юм бол Бурхны өгөн доторх нөхөрлөх, нөхөрлөл дотор зэрэг, зинда, ялгуурл байхгүй гэсэн үг. Амен. Өнөөдөр би өнөөдөр ямар албан тушаалтай байхаас үл шалтгаалаад Бурхан дотор нөхөрлөж чаддгаа гэсэн үг. Төний хүмүүс өнөөдөр эзний үг надад байх үед би бусдыг ялгадгүй гэсэн үг. Бид. Яг л эзний үг өнөөдөр эндээс харахад маш олон хэлбрээр тэр газар нөхөрлөд бий болж ирсэн баг. Амен. Тэгэхээр нөхөрлийн шин төвшин тэр газар гарч ирсэн. Магадгүй бидний оюун бодол зүрх сэтгэл хүн чинь нэг жоох хуурамч шүү дээ. Тэгээ заримдаа ингээ хинэг нэг ялганаа. Гаднаа гарахгүй ч гэсэн үжил бодол оюун бодолтой хийгээл явж яддаг тийм. Өөрөө ирэхгүй л хийдсэн байдаг. Гэхдээ эзний үг бидэнтэй хамт байгаа цагт энэ бүх зүйл байхгүй байх боломжтой гэсэн. Түүнээс эзэн биднээс эзний үг биднээс боломжгүй зүйлийг хизээч нэгтгэх гэсэн. Амен. Ягдвал таныг, надыг, биднийг хамгийн сайн мэдж байгаа нь эзэн юм аа. Тэр бүтээсэн учраас бүтээлдээ юу хэрэгтэй, бас бүтээлд минь юу шаарлалтай вэ гэдгийг мэдж байгаа гэсэн. Амен. Тэгэхээр энэ нөхөрлөл гэдэг үг болохоор куньянья гэдэг үг байт юм байна. Куньянья. Энэ үг нь болохоор яг ингээд түүн дотор орох гэсэн утгатай үг юм байна. Түүн дотор одоо тийе ямарваа зүйл дотор орох гэсэн утгатай. Нэгсэнд оролцоо гэсэн утгатай үг гэсэн. Оролцоо. Тэгэхээр энэ зүйл болохоор шинэ гэрээнэн дээр 19 удаа дурдгдсан байдаг. 19 удаа. Онцгойл нь юун дээр байдаг вэ гэхээр Коринт 1-р Коринт номын эзний зогийг үлдэх одоо тэр ёслол байгаа шүү дээ. Тэн дээр бид эзний цусыг төлөөлүүлээд тэнд дар сууж байгаа тийм. Хүн төрлөختний гим нүглийн төлөө Иесус Христийн Бурхны оролцсон оролцоо Бурхны нөхөрлсөн нөхөрлөл энэ юм аа гэж. Мөн бид нэр эзний биеийг төлөөлүүлэн тэр газар талхыг хуваан иддэг. Хүн төрлөختний гим нүглийн төлөө Иесус Христ биеэ өөрийн махан биеийг зориулсан юм аа. Загламаа тэр цовдлсан юм аа. Энэ бол Бурхны хүн төрлөختөнтэй оролцох оролцоо буюу нөхөрлөх нөхөрлөл юм аа гэдгийг хэлж байгаа гэсэн үг. Тэгэхээр бид нар эзний үгээр ятгагдаж нөхөрлөл дотор өөрсдийгөө зориулагч нар бацхан яг танаар. Амен. Мөн нэгэн чухал зүйлийг бас энэ газар дурдсан баг. Тэр юу гэхээр үйлчлэл. Эзний ариун сүнсийг ариун сүнсний дүүргэлт чуулган дээр ирээд эзний үг тэр газар тунхаглагдаад эзний үгээс шалтгаална нөхөрлөлд өөрсдийгөө тэмүүлүүлсэн эзний дагалдагч нарын дотор юу байсан бэ гэхээр үйлчлэл байсан. Нэгсэндээ өөрсдийгөө үйлчлэлд зориулсан гэсэн үг. Үйлчлэлд. Тэгэхээр эзний үгээс харах юм бол эзэн Иесус Христ би энэ дэлхий дээр хаанчлахын тулд биш би үйлчлэхийн тулд ирсэн гэсэн. Амен. Тэгэхээр бидний зүрх сэтгэл дотор эзний үг ирэх үед бид үйлчлэх хүсэл рүү үйлчлэх зорилт руу өөрсдөө бидний одоо тий оюун бодол зүрх сэтгэл мань өөрчлөгддөг гэсэн. Харин энэ үйлчлэлээр дамжуулан бид Бурхныг харах боломжтой болж байгаа юм аа. Тэгэхээр нэгдүгээр анхны үеийн чуулган буюу тий үйлс номын энэ хэсгээс бүгдээр харах юм бол үг тунхаглагдсан үгийг тунхлахад эзнээс хүч ирсэн. Харин тэр хүчээр дамжуул бидний амьдралд онцгой өөрчлөлтүүд ирсэн. Тэр өөрчлөл нь нөхөрлөл үйлчлэл байсан юм а гэж. Өнөөдөр бид нэрийг ятгах чинь гэсэн үг. Амен. Тэгэхээр эзний үг бидний амьдралд ирэх үед нэгэн гайхамшигтай зүйл болдог юм ах танаар. Тэр юу гэхээр гимшил. Бид Бурхны үгийг хүлээж авч зүрх сэтгэл оюун бодолтой гимших үед бидний амьдралд өөрчлөлт гардаг. Чуулган номлол эхлэх үед би танаас нэгэн асуултыг асууж ирсэн.
таны амьдралд нөлөөлсөн эзний үг байна уу гэж. Тэр үг өнөөдөр таны гэмшил дуутсан уу? Амен. Тэгэхээр эзний үг биднийг өнөөдөр гэмшил рүү ятгахдаг гэсэн үг. Гэмшил буюу гэмшил гэдэг үг хүмүүст их өөр өөрөөр ойлгогддог юм байна л да. Ялангуяа монголчуудад зүгээр л ингээл гэмшэл орхичих юм бол энэ гэмшил гэж үздэг ч юм уу тий. Харин Библийн гэмшил бол хийж байгаа зүйлээс эргэх гэсэн үг. Амен. Мөн миний амьдралд шин хууль, шин дүрм орж ирж байна гэсэн зүйлийг хүлээн зөвшөөрөх юм ахтан. Итгэлийн амьдралаар амьдрах үед, эзнийг хүлээж аваад амьдрах үед магадгүй бид нар нэг юм хайрцаглагдмал амьдралаар амьдраад байгаа юм шиг санагддаг. Эндхтэй хуурамч байх тун. Яг тэгвэл миний амьдралд шин дүрм орж ирсэн учраас надад их сонин тэ содон санагдаад байгаа гэсэн үг. Танд тийм бэрхшээл тулгарч байна уу? Тэгвэл таны амьдралд шин дүрм орж ирж байгаа шүү хат. Нэг усанд энийг хүлээн зөвшөөрөө гэсэн үг. Өмнө хизээч амьдарч байгаа байгуу амьдралаар би амьдраад ирэх үед надад нэг жоохон тийм баг зэргийн бэрхшээлүүд тулгараад байгаа юм шиг санагдах болно. Харин эзний гэмшил биднийг өөрчилж энэ бүх зүйлийг эзнээс ирэх гэмшил биднийг өөрчилж энэ бүх зүйлийг даван туулах хүч нь болж өгөх болно хатан. Амен. Гэмшил бид нарыг даруй зүрх сэтгэл рүү дууддаг. Нэг өснө бидний зүрх сэтгэл даруй байдлыг өгдөгөө гэсэн үг. Тэгэхээр эзний үг өнөөдөр биднийг шорон шиг бай гэж ятгах гээ. Газар шиг бай гэж ятгах байна. Тэр газар яадаг вэ гэхээр яаж ямар ч ус орж ирсэн тэр өөртөө шингээдэг. Нэг өсөндөө газар дээр муу усч урсдаг, сайн усч урсдаг, сайн зүйлч бий болдог, муу зүйлч бий болдог. Хэдий тийм боловч газар тэрийг өөртөө шингээж аваад эргээд боловсруулад гаргадаг тийм үү? Эргээд боловсруулад гаргадаг. Яг үүн шиг байгаа ч гэдгийг эзний үг биднэр лөө биднийг ятгахч байна. Энэ нь юу вэ гэхээр даруй зүрх сэтгэлтэй хүмүүсийн амьдрал яг л ийм байдаг гэдгийг бидэнд ойлгуулахыг хүсэж байгаа. Нэгэнтээ даруй зүрх сэтгэлтэй хүмүүс үйлчлдэг гэсэн. Даруй зүрх сэтгэлтэй хүмүүс ямар ч золон бэрхшээл туулсан тэрийг эзний хүч дотор, үгэн дотор хүлээж аваад үхтээ хамт шингээгээд тэг гаргадаг гэсэн. Харин бид нар жоох ингэдэг те. Бидэнд ингээд нэг юм ирэх үед маш их юм игдүүцэл, дургуутсал юу байдیں۔ те. Ямар нэгэн зүйл ирж байгаа гэсэн. Харин те энэ газар гэдэг үг биднийг үнэхээр чухал зүйл рүү ятгахж байна хат. Тэр үнэхээр энэ газар гэдэг үгийн үндэс нь өөрөө юу гэхээр англи үг байсан. Тэр англи үг өөрөө химус, химус гэдэг юм латин үгнээс гаралтай юм байна. Тэгээ тэр латин үг нь өөрөө газар гэсэн утгатай үг байсан. Тэгэхээр энэ зүйл өнөөдөр бидний даруй зүрх сэтгэл рүү эзнийг эзэнлүү үйлчлэх үйлчлэл рүү бидрийг шахтгаа гэсэн. Шахтгаа гэсэн үг. Тэгэхээр Эрик Пурс гэдэг нэгэн юм судлаач хүн төрөлхтний дунд нэг юм судалгаа хийсэн байна. Тэр судалгаа нь юу байсан бэ гэхээр эд хөрөнгөө оршихуй юу гэдэг юм асуулт байсан байна. Тэгээ энэ асуултыг хүн төрөлхтөнд тавих үед тэр газар эд хөрөнгө гэдэг ийм судалгааны хариу гарсан байна л. Тэгэхээр ер нь зүгээр судлаачид юу гэж үзэж байгаа хэрэг 18 дугаар зуунаас өмнөх үеиг бол эзний хаанчлалын дотор хүн төрлөختөнд өөрчлөлт бий болж байгаа гэж үзсэн үзэж байгаа. Бурхны өөрчлөлт. Эзний хаанчлал түгэн төгсөр байсан гэсэн.
Тэр үед нэг усандаа хүмүүс бурхан дотор хүчтэйгээр одоо тэ тэлжээсэн гэсэн үг. Эзний чуулганууд бий болж өлөө. Тэгээ маш олон шинжлэгч нар эзний үгийг тунхаглагч нар тэ гарч иржээлээ. Одоо Мартин Лютер Кингч гэдэг юм уу? Мартин Лютерч гэдэг юм уу тэ? Джон Веслиш гэдэг юм маш хүчтэй одоо юм удирдахч нар гарч ирж ирсэн. Харин 18-р зууны үеэс хойш үйлдвэрчлэлтийн эрин буюу эд материаллык зүйлд хүмүүс өөрсдийгөө хандуулдаг үе эхэлсэн байна гэж судалгаагаар гарч ирсэн байна л та. Харин энэ эд материалд хүмүүс өөрсдийгөө зориулах үед хүмүүс эд материалыг те удирдах биш харин хүмүүс эд материалд удирдуулдаг болсон байна гэдэг юм судалгааны хариу гарсан юм. Тэгэхээр Библи өнөөдөр бид нарыг юу гэж ятгах чагаа гэхээр бид ямар нэгэн те өөр бүтээлд удирдуулах биш харин эзний үгээр удирдуулж түүнийг захираач гэдгийг Библи биднийг ятгах чагаа гэсэн. Амен. Нэг усандоо Эхлэл номын эхний үндэс хүн төрөлхтний эхний үндэс буюу үндэс рүүгээ эргэж ирээч гэдгийг ятгах чагаа гэсэн. Амен. Тэр нь юу? Эзний үг үгээр дамжуулан нөхөрлөл нь биднийг үнэхээр тий босгон байгуулах болно. Нөхөрлөөр дамжуулан бид зориулалт буюу даруй зүрх сэтгэлийг хүлээж авах гэж. Амен. Тэгэхээр бид нэр эзний үгийн өнөөдрийн үгээс харах юм бол Петрээр дамжуулан үг тунхаглагдсан үгээр дамжуулан энэ хоёр гайхамшигтай үйлс тэдний дунд болж харин энэ нь яасан бэ гэхээр Бурхныг магтаж хамаг ардын хайр хүндэтгэлийг олж байваа. Эзэн аврагсдыг тэдэн дээр өдрөөс өдөрт нэмэгдүүлж байлаа гэсэн. Нэг усандоо анхны чуулганы үгийг хүлээж авсан дагалдагч нар өөрсдийгөө нөхөрлөл үйлчлэл хоёр зориулах үед тэр газраас эзнийг магтах магтаал бий болж хамаг ардын хайр хүндэтгэлийг хүлээсэн байна гэж. Амен. Тэгэхээр өнөөдөр ч гэсэн хүмүүс бид нэр хин нэгнээс хайр хүндэтгэлийг авахыг хүсдэг. Тийм одоо ийм чин хүсэл бидний дотор байж байгаа. Ягд бол бид нар бурхны дүр төрхийн дагуу бүтээгдсэн учраас бидэнд нэг тийм зүйл байдаг. Амен. Энэ бол тийм муу зүйл ерөөсөө биш. Харин энэ зүйлийг эзний үг, нөхөрлөл, үйлчлэл, тий, гэмшил, даруй зүрх сэтгэл дотор байх үед хамаг ардын хайр хүндэтгэлийг авч тэгээд энэ дээр онцгойлон нэг зүйл нь юу гэхээр эзний аврагстын тоо өдрөөс өдөрт нэмэгцээр явах болно гэсэн. Тэгэхээр бид нэр Петрийн номлолоос харах юм бол тэр газар номлолоос шалтгаалаад 3,000 хүн нэг дор эзнийг хүлээж авах гимшиг шийдвэр гаргаж ирсэн гэсэн үг. Тэгэхээр яах нь вэ? Ганцхан ариун сүнсний хүч тэр газар үйлчлээгөө гэсэн үг. Эзний үг тунхаглагдаж байж тэр газар ямар хүчтэй үйлчлэл болсон бэ гэдгийг бид нар энэ газраас суралцах боломжтой юм байна. Тэгэхээр бүгд нэг хамтдаа үйлс номын эхний хоёр бүлгээр дамжуулан эзний сүнсийг хүлээж түүнийг хүлээж авч үг дотор нөлөөлөгч нар байцгаая. Амен. Тэгэхээр энэ нөлөөлөл таны зүрх сэтгэл, таны амьдрал, таны оюун бодолд тгсэн нөлөөлөх болно. Ягаад гэвэл Эзэн бидний дотор уршигч гэсэн үг. Бид Есүс Христ итгэх итгэлээр дамжуулан Бурхны оршихуу орж ирэх боломжийг нээсэн юм. Тэр бидний дотор орж ирснээрээ бидэнд ариун сүнс өгөгдөж, ариун сүнсээр дамжуулан бид эзний үгийг ойлгох чадвартай болсон гэсэн юм. Амен. Эндээс харах юм бол Петрт эзний ариун сүнсийг хүлээж аваад түүнд эзний үгийг ойлгох гайхалтай нууцын тээ чадвар өгөгдсөн байгаа гэсэн. Тэр бүгд эрэ хамтдаа энэ бүх зүйлийг хүлээж аваад цаашаа түгэн төгсөөр явах гэж байна. Бид үнэхээр эзний үгэн дотор хүчрэгжиж түүний нөхөрлөл дотор түүнд зориулах зориулалтаа амьдрах аваас бидний амьдралд эзэн хамт тох болно гэж. Түүний үг биднийг ятгах болно.
Түүний үг биднийг шин төвшөнд гаргаж ирэх болно ах дотор. Түүний үг биднийг өөр хараа өгөх болно. Түүний үг бидэнд үнэхээр итгэл найдварыг өгөх болно. Түүний үг бидэнд онцгой оршихуйг авчрах болно ах дотор. Амен. Энэ бүх зүйлээр тижээгдэж хамтдаа үйлчилцгээе ах дотор. Амен. Тэгэхээр өнөөдөр эзний үг ямар чухал вэ гэдгийг энэ зүйлээс олж хараасаа гэж хүсэж байна. Эхэнд чухал байсан, дунд ч чухал байсан, төгсгэлд ч чухал байх болно. Амен. Бид үгээр дамжуулан түүнийг таньж мэдэх боломжтой. Бид үгээр дамжуулан түүнтэй харилцах боломжтой юм ах дунараа. Тэгэхээр хамтдаа түүний үгэн дотор хөгжцгөөё. Тэгж байж бүгдээрээ эзнийг таньж мэдж эзэнтэй харилцах харилцаатай байх юм ах дунараа. Тэгээд Бурхныг магтаж хамаг ардын хайр хүндэтгэлийг олж эзэнд аврагчдын тоог нэмэгдүүлцгээе. Энэ бол Бурхны хүсэл юм ах дунараа. Энэ зүйлээр дамжуулж таны амьдралд, миний амьдралд, таны иргэн тойронд гайхалтай эзний өрөөл ирэх болно. Хамгийн анх Есүс Христийн үгэнд итгээд маш их гэмшил төрж исэн. Тэгээ тэр өдрөөс ахуулаад миний амьдралд өөрчлөлт ирсэн. Нэг өсөндөө өөрт байгаа муу зуршлуудаа хайж эхэлсэн. Бурхны дүр төрхөө ойртох гэж хичээж эхэлсэн. Энэ зүйлээр дамжуулан миний иргэн тойронд маш их өрөөл урсаж байгааг харсан. Гэр бүл, найз нөхөд, төрөл төрөсөд, ажлын газар, бүх газар эзний үгнээс болж өөрчлөгдсөн өөрчлөлөөр дамжуулж, гэмшлэр дамжуулж танд гайхалтай өрөөл нь хамт байх болно ах дүү нар. Түүнээс биш эзэн зөвхөн танаас, зөвхөн надаас ямар нэгэн зүйлийг шаардаад байгаа юм ерөөсөө бишээ. Ягагтвэл энэ зүйл түүний хайрлсан хүүхдүүдэд хэрэгцээтэй учраас, хэрэгтэй учраас тэр бидний амьдралд ятгадаг юм аа. Тэр бидний амьдралд орж ирдэг юм аа. Тэр биднийг урамшуулж, зэмлэж, чиглүүлдэг юм ах дүү нар. Амен. Тийм учраас эзний үгэн дотор төлөвшөж нөхөрлөл үйлчлэлээр ариун эзний хөөхд байцгаая. Бүгд хамтдаа эзнэр хандан залбирцгаая.